Хэлэлцээрт орохоос өмнө энийг заавал сонс. Чи яагаад хэлэлцээрээ алддаг вэ? Яагаад гэвэл чамаас илүү нь жоохон ухаан гаргаад тохирцсон байдаг болохоор. Үнэн гэдэг юм л байна. Хэлэлцээр болгон өөр. Харилцагч нь өөр, сэтгэл хөдлөл нь өөр, ашиг сонирхол нь ч гэсэн өөр. Гэхдээ зорилго нь үргэлж ижилхэн байдаг. Нэг талын хүсэж байгаа зүйлийг нөгөө талын өгч чадах зүйлтэй нь гүйрлэх ёстой. Энийг хийхийн тулд үнэн, дарамт, тууштай байдал гурвыг ашигла. Үнэ гэдэг зөвхөн зар дээр бичсэн үнэ биш. Зарж байгаа хүний хувьд өмнө нь төлсөн үнэ. Тэгээд одоо зарж байгаагаа хэдээр бодож өгөх вэ гэдэг. Худалдан авагчийн хувьд одоо төлөхөд бэлэн байгаа үнэ. Энэ хоёрыг хоёуланг нь олж мэд. Тэгээд гүйрэл. Дарамт гэдэг хэлэлцээр нь бүтэхгүй байх айдас. Хэрвээ одоо зарахгүй бол зах зээл нь унана, хожим нь үнэ алдна гэдэг айдас. Худалдан авагч талдаа хэрвээ одоо авахгүй бол энэ боломж алга болно, эсвэл дараа нь илүү үнэтэй болно гэдэг айдас. Тууштай байдал дээр хэлэлцээр ихэнхдээ хоёр талд маргалдаад бүтлгүүтдэг. Харин борлуулагч өөрөө дэндүү эрт бууж өгдөг. Минь бүтэхгүй юм байна гэж шийдснээс болоод тэр хэлэлцээр дуусдаг. Энийг ойлгоод аваарай. Хэлэлцээр болгон хийгдэх боломжтой, зөвхөн гүүрийг л олчих ёстой. Тийм болохоор дараагийн хэлэлцээр дээр саяны 3 аргыг заавал хэрэглээд үз. Нэмээд энэ үгийг санаад аваарай. Чи зүгээр нэг үйл хөдлөх хөрөнгө зарах гэж орж байгаа биш. Чи хүний асуудлын шийдлийг нь худалдаж байгаа.